Баярлалаа ямар гоё гэдэг юм бидгээ. Фадрас гэдэг байсан. Гоё юм шүү. Бид нэг 20 дооны бүжиглэж чадаа гэдэг. Миний хэлтэд гоё юм хэрчтэй. Гоё те. Яг онцгой. За одоо зүгээр гоё төлөв бүжиглэж зарласан. Ани бүдрээ суудаас очиж ирсэн гэж үзчихээ. Тэгээд бидний хамт олон бас байдаг. Монгол телевизийн хамт олон маань маш олон бидний дотоод контентуудыг та бүхэн бүгдээр олсон. Тэгэхээр хоцтой бүжиглэж шаарна хаа. After Friday's system zeroч WhatsApp мөгөөд шоуны сизнийг ямар ч түрүүнд дуучилсан бол одоо
Яг энэ анхтай дөрөвсөн чи. Төмөр хоолой тачиж